Сайн байцгаана уу? Та бүхэнд байцааны тарилтанд хөдөө аж ахуйн зохистой дадлыг нэвтрүүлэх талаар товч танилцуулъя. Хөдөө аж ахуйн зохистой дадлаг гэдэг нь стандарт юм. Манай улсад хөдөө аж ахуйн зохистой дадлыг хэрэгжүүлэх удирдамж MNS 6737/2018 гэсэн стандарт хэрэгждэг. За хөдөө аж ахуйн зохистой дадлаг гэдэг нь хөдөө аж ахуйн үйл ажиллагаанд байгаль орчин, эдийн засаг, нийгмийн тогтвортой байдлыг хангах, аюулгүй чанартай хоол хүнс, хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд чиглэсэн арга хэмжээ юм а. Хэрэглэгчид аюулгүй хүнс хэрэглэхийг эрмэлзэх болсонтой холбоотой өсөн нэмэгдэж буй шаардлага, төрөл бүрийн хэрэгцээг хангах, хүнсний аюулгүй байдлыг хангасан ногоо ургуулах, ногоочдын хөдөлмөрийн нөхцөл, тэдний гэр бүлийн амжиргаа, орлогыг сайжруулах, байгалийн нөөцийг хамгаалах зэрэг нь хөдөө аж ахуйн зохистой дадлыг нэвтрүүлэх хэрэгцээ шаардлагыг бий болгосон. Ногоочид тэдгээрийн гэр бүлийн хувьд хоол тэжээлийн хэрэгцээг хангахуйц эрүүл чанартай хүнс хэрэглэх, нэмэн үртэг шингэсэн бүтээгдэхүүн зах зээлд борлуулах, хэрэглэгчдийн хувьд тогтвортой үйлдвэрлэл бүхий чанартай аюулгүй хүнс хэрэглэх, хүрээлэн буй орчны хувьд байгаль орчны төлөв байдал сайжирч хүн амьтанд эерэг нөлөө үзүүлэхэд хөдөө аж ахуйн дадлын ач холбогдол оршино. За хүнсний ногооны аюулгүй байдал гэдэг нь биологи, хими, физикийн бохирдолгүй хүнсний ногоо буюу байцаа ургуулах явдал юм а. Биологийн аюулдал гэдэг нь хүнсний ногоо ургамал ургалтын хугацаанд болон хадгалалт, тээвэрлэлт, борлуулалтын явцад элдв төрлийн бичил биетүүд амьд организм тэдгээрийн ялгагдсаар бохирдох эрсдэлтэй байдаг. За химийн аюул гэдэг нь химийн хорт байцууд хүнсний ногоогоор дамжин хүний бие махбодод орж хордлого болон гаж нөлөө үзүүлдэг. Бичил биетнээс гаралтай химийн нэгдлүүд, пестицид, эрдэс бордоо, химийн хортой нэгдэл, хүнд металл зэрэг нь химийн бохирдлыг бий болгох эрсдэлтэй байдаг. Физикийн аюул ургамалтай хамт хүний эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлж болзошгүй гадны биет байж болно. Гадны биет бүтээгдэхүүний чанарыг бохирдуулахаас гадна түүгээр дамжин хүний биед орж аюул учруулах эрсдэлтэй байдаг. Хөдөө аж ахуйн зохистой дадлыг нэвтрүүлэхэд хүнсний аюулгүй байдлыг хангах, ажилчдын эрүүл мэнд аюулгүй байдлыг хангах, байгалийн орчинд ээлтэй үйл ажиллагаа хэрэгжүүлэх зарчим хэрэгждэг. За хөдөө аж ахуйн зохистой дадлыг нэвтрүүлэхэд дараах элементүүдийг анхаарах хэрэгтэй. Үүнд талбай менежмент, хөрсний менежмент, услагааны усны менежмент, үр сорт үрсэлгээ, за тариалалтын үе, тариалт арчилгаа, за бордоо хэрэглэх, за мөн одоо хүнсний ногооны хөнөөлт организм болон тэдгээртэй тэмцэх ургамал хамгааллын арга хэмжээ, за хураалтын дараах арга хэмжээ гэсэн элементүүдэд анхаарах хэрэгтэй. За ингээд хөдөө аж ахуйн зохистой дадлын нэг элемент болох талбай менежментийн талаар та бүхэнд товч танилцуулъя. За талбай менежментэд хамгийн чухал нь бол тариалангийн талбайг сонгох явдал байдаг. За талбайг сонгохдоо дараах зүйлсийг анхаарах хэрэгтэй. Үүнд одоо газрын гадарга, хөрсний шинж чанар, өмнөх ашиглалт, орчны бохирдол, за талбайн ойр орчимд явуулж байгаа үйл ажиллагаа, мөн одоо усан хангамжинд анхаарлаа хандуулах хэрэгтэй. Тариалангийн талбайд дараах шаардлагууд тавигддаг. Үүнд ногооны талбай малын хашаа сарвч худаг бэлчээрээс зайдуу байх ёстой. За хашаа сарвчны хог хаягдл устай хамт усад талбай руу орж бохирдуулах эрсдэл гарахааргүй байх ёстой. За хөрсний шинжилгээ хийгдсэн байх ёстой. Талбайн хөрс гадаад дотоод хорой цайртай өвчин үүсгэж дүгрэг хорхой хөнөөлт шавжид нэрвдээгүй байх ёстой гэсэн шаардлагууд тавигддаг. Мөн одоо хөдөө аж ахуйн зохистой дадал нэвтрүүлж байхдаа талбайн зохион байгуулалтанд анхаарах хэрэгтэй. За талбайг хуваарлсан байх ёстой. Тэмдэглэгээ талбайдаа хийсэн байх ёстой. Талбайн план зургийг гаргасан байх ёстой. За байцаа тариалах ургуулах явцдаа хийсэн бүхий үйл ажиллагаагаа тэмдэглэж хөтөлсөн байх ёстой гэсэн шаардлага тавигддаг. Та бүхэнд одоо бөөрөнхий байцааны зарим биологийн онцлогоос та бүхэнд товч дурдъя. За бөөрөнхий байцаа нь бол тоонолцсон цэцний овгийн ургамал. Ер нь бол цагаан толгойтой, улаан толгойтой байцаа байдаг. Энэ байцаа нь нэг зүйл учраас түүний тариалт, арчилгаа, усалгаа, бүх зүйл нь бол ижил гэж ойлгох хэрэгтэй. За байцаа нь бол 2 наст ургамал. Эхний жилээ бол навч ба толгойн үүсдэг. За 2 дахь жилээсээ бол үрээ өгдөг байгаа. За байцаа нь бол үндэсний хөгжил сайтай,
хөрсний нэг 30-аас 50 см-т үндэсний бол ихэнх хэсэг нь тархаж байрладаг. Байцааны ургамал ер нь бол хүүтэн тэсвэртэй. За ер нь бол байцааны үр нэг 2-оос 3 хэмд ургаж эхэлдэг. За цухууц нэг 10-аас 11 хэмд байх үед бол нэг 12 дахь хоног дээрээ, за 12-аас 18 хэмд бол 3-аас 4 дахь өдөр дээрээ гарч ирдэг. Байцааны цухууц бол хасах температурт илүү мэдрэмтгий байдаг боловч богино хугацааны хүүтэрлийг бол тэсвэрлэж чаддаг. За ер нь өчиржүүлсэн өрслөг ил талбайд хүүтнийг нэг хасах 5-аас хасах 7 хэм хүртэлийг тэсвэрлэх чадвартай. Байцаан 15-аас 18 хэм нь бол ургахад хамгийн тохиромжтой байдаг. 25 хэмээс дээш температур нь байцааны өсөлт хөгжилд сөргөөр нөлөөлдөг. За өсөлт удаашрч толгой үүсэх хугацаа нь уртасдаг ба 35 хэмээс дээш тохиолдолд толгой үүсэх нь зогсдог. Ургалтын хугацааны сүүлчээр өндөр температур нь илүү гэг чийгтэй хосолсон тохиолдолд байцааны толгой бол хагардаг байгаа. За байцаа ургахт хөрсний pH нь хамгийн тохиромжтой нь 6-аас 6.5 байдаг. За энэ байцааг бол манай орны нөхцөлд хүлэмжний нөхцөлд болон ил талбайд тариалж байгаа. За ингээд хүлэмжний нөхцөлд тариалахад болон ил талбайд тариалахад давуу болон сул талыг та бүхэнд танилцуулъя. За давуу тал нь хүлэмжинд тариалах давуу тал нь бол ургамал нь гадаад орчны сөрөг нөлөөрөөс хамгаалагдсан байдаг. За хөрс цаг уурын нөхцөлийг тохируулах боломжтой. За мөн одоо хүлэмжинд тариалахад эрт тариалж эрт ургац авах боломж бүрддэг. За хүний организмаас байцааг хамгаалах бүрэн боломж бүрддэг. За мөн таваарлаг чанар сайтай өндөр ургац авах боломжтой болдог. За хүлэмжинд тариалахад сул тал нь гэвэл талбайн хувьд хязгаарлагдмал. За мөн одоо тусгай барилга байгууламж шаарддаг. Мөн ичил цаг уурын тохируулах хийхэд нэлээд их зардал гардаг сул талтай байгаа. Мөн одоо хүлэмжинд ээлжин тариалах систем өртөхөд төвөгтэй байдаг. За ил талбай тариалах давуу тал ба сул талыг та бүхэнд дурдахад сул тал нь бол одоо ургамал гадаад орчны сөрөг нөлөөнд дор байдаг. Хөрс цаг уурын нөхцөлийг тохируулахад хүндрэлтэй, хавар тариалж ингээд намар хураадаг. За олон төрлийн хөнөөлт организмд нэрвэгддэг бөгөөд тэмцэх арга хэмжээ авч хэрэгжүүлэхэд зардал их гардаг байгаа. За хүлэмжинд тариалсан ургамалтай харьцуулахад ургацын хэмжээ бол харьцангуй бага байдаг. За давуу тал нь бол их хэмжээний талбайд тариалах боломжтой. Тарьж ургуулахад бол энгийн зардал бага шаарддаг. За ээлжин тариалах системийг бол зөвлөсний дагуу мөрдөх боломжтой байдгаараа давуу талтай. За байцааны сортыг сонгох талаар та бүхэнд бас товч мэдээлэл хүргэе. За ер нь бол сортыг сонгохдоо тэдгээрийн шин чанарыг бол сайн харгалзан үзэх хэрэгтэй. Энд бол тариалах хугацаа, зах зээлийн эрэлт хэрэгцээ, өвчин хортон шавж гадаад орчны нөхцөлийг тэсвэрлэх чадвар, хөрс болон цаг уурын нөхцөлд дасан зохицох чадвар, за мөн одоо ургамал хамгааллын бодис болон бордоонд мэдрэх чанар эдгээрийг бол тооцон үзэх хэрэгтэй. Тарих үрийг сонгохдоо чанарын стандарт хангасан, гарал үүсэл, үйлдвэрлэл технологи нь тодорхой, баталгаажсан сортын болон релизийн буюу этник үрийг ашиглана. Ер нь бол та бүхэн зөвлөхөд улсын сорт сорилын зөвлөөр батлагдсан сортын үрийг тариалахыг та бүхэн зөвлөж байна. За ер нь манайд улсын сорт сорилын зөвлөөр батлагдсан сортууд бол эртийн байцаанаас Ивенская 3200, дунд оройн байцаанаас одоо Белорусская 455, за одоо гибрид сорт буюу релиз одоо сортуудыг ярих юм бол Terra Ethnic, Hurricane Ethnic, Primus Ethnic гэсэн ийм одоо сортуудыг анх одоо 2015 онд ирээдүйтэй сортоор бол баталж байсан. За 2017 онд одоо Бөөрөнхий байцааны Белорусская 455 сорт нь нутагсан сортоор батлагдсан байгаа. За ингээд байцааны зарим сортуудын онцлогоос би та бүхэнд товч хэлж өгье. За Hurricane Ethnic сорт бол одоо ирээдүйтэй гибрид сорт, оройн болцтой. За 90-100 хоногт боловсрдог. Нэг агаас ах ургацын хэмжээ нь бол нэг 320-оос 600 гаруй центнер байдаг. За толгойн дундаж энэ нь бол 1.9-с 3.2 кг. Таваарлаг чанар нь бол 93-аас 98%. За үзэмж сайтай, хадгалалт даах чадвар сайтай. Энэ хадгалалт нь бол 8-аас 9 сар дадгалах боломжтой байгаа. За гандалт нь тэсвэртэй. За толгойн бөөрөнхий нягт судалтай, ишин намхан байдаг. За мөн одоо энэ сорт нь позеро зөвчин тэсвэртэй байгаа.
За мөн одоо сүүлийн үед мөн түгээмэл таригдж байгаа сортуудын нэг нь бол Chiara Ethnic. Энэ бол ирээдүйтэй гибрид сорт байгаа. За эрт ургацын сорт. За нэг 60 хоногт бол болцсон гүйцэтгэг. Нэг га талбайгаас бол 180-аас нэг 200 центнер авах боломжтой. Толгойн дундаж энэ нь бол 1-ээс 1.2 кг. Таваарлаг чанар сайтай, үзэм сайтай ийм сорт байгаа. За толгой нь бол бөөрөнхий, нягт, боодог, хагардаггүй. За толгойн хэсгээр одоо шар дөнгөтэй, иш нь бол намхан, мөн одоо позериос өвчин тэсвэртэй ийм сорт байгаа. За үр сонгоход мөн та бүхний дараах зүйлсийг бол тооцсон үзэх хэрэгтэй. Тухайн одоо тарих бүс нутгаа сонгох хэрэгтэй. Хөрсөн тавигдах шаардлага, за тарих ба боловсрох хугацаа, за сортын дээр зориулалт, өвчин хөнөөлт шавьжид үзүүлэх тэсвэр, за үрийн өөрийнх нь одоо гарал үүслийн гэрчилгээ сертификатыг бас үзэх хэрэгтэй. За мөн одоо үрийн тэр хадгалах хугацааг нь бас шалгаж авах хэрэгтэй байгаа. За манай улсад үрийн стандарт гэж байгаа. Энэ MNS 2367/2000 гэсэн үрийн стандарт байдаг. Энд зааснаар байцааны үр одоо 3 анги байгаа. За торгон үр, 1-р ангийн үр, 2-р ангийн үр гэж байгаа. За энэ эдгээр одоо үзүүлэлтээрээ бол торгон үрийн соёолт нь бол 93%-аас дээш байх ёстой. 1-р ангийн үр нь бол 90%-аас дээш, 2-р ангийн үрийн соёолт нь бол 60%-аас дээш байх ёстой. Цэвэрлэлт нь бол 99%-аас дээш, 2-р ангийн үр нь бол 95%-аас дээш байх жишээтэй. За ер нь бол үрийн чийг нь бол 9%-аас ихгүй байх ёстой байдаг. Үрээ худалдаж аваад сортын нэр, гарал үүсэл буюу үйлдвэрлэгчийн нэр, үрийн багцын дугаар, борлуулагчийн нэр, худалдан авсан онсаар үрийн тоо хэмжээ, за зэргийг бүртгэл тэмдэглэл хөтөлсөн байх шаардлагатай. Ер нь байцааны үрийг бол нэг 30-аас 35% чигтэй нөхцөлд 10-аас 15 хэмт 4-өөс 5 жил хадгалдаг. За ер нь үрийг бол харанхуй хуурай нөхцөлд битүү савнд хадгалнаа. За худалдаанд байгаа үр нь бол ариутгсан буюу ариутгаагүй байж болно. За ингээ худалдаж авсан үр маань хэрвээ ариутгагдаагүй байгаа тохиолдолд үрийг бол ариутгах шаардлагатай. Үрийг ариутгахдаа марганцын уусамлаар ариутгадаг, мөн одоо бусад химийн бодисуудыг химийн болон биологийн гаралтай бодисуудыг ашиглан үрийг ариутгаж болно. За ургамлын хөнөөлт, өвчин, хортон, шавж, хог ургамалд мэрэгч амьтдтай тэмцэхэд Монгол орны нөхцөлд газар тариалан хэрэглэхийг зөвшөөрөгдсөн бодисуудыг хэрэглэхийг зөвлөдөг. Ингээд би та бүхэнд байцааны зарим хөнөөлт, өвчин болон шавжтай тэмцэх биологийн болон химийн гаралтай бэлтгэлүүдээс танилцуулъя. За ингээд байцааны үрээр болон ургалтын хугацаанд дэлгэрдэг мөөгөнцрийн болон бактерийн өвчний эсрэг питоспорин гэдэг энэ биологийн гаралтай бэлтгэлийг бид хэрэгэлдэг байгаа. Үүнд бол одоо үрийг ариутгах болон ургалтын хугацаанд бактерийн болон мөөгөнцрийн гаралтай өвчнөөс сэргийлэхэд болон өвчнөд тэмцэхэд хэрэгэлдэг байгаа. Мөн одоо хөнөөлт шавжтай тэмцэхэд нь мөн эдгээр бодисуудыг хэрэгэлдэг байгаа. Энэ мөн одоо зөвшөөрөгдсөн бодисын жагсаалтанд орсон. За энэ битоксибациллийн бицлин бол биологийн гаралтай бэлтгэл. За питоверим нь бол мөөгөнцрөөс гарган авсан идэвхтэй үйлчлэх бодисон дээр тулгуурласан юм бэлтгэл байгаа. За энэ провотокс гэдэг бэлтгэл нь бол химийн гаралтай бэлтгэл. За провотоксыг бол ихэвчлэн хөршөнд байгаа хөнөөлт организм хөнөөлт шавьжтай тэмцэхэд хэрэгэлдэг. За ялангуяа одоо утсан үт гэж байдаг. За үүнтэй тэмцэхэд провотокс нь илүү үр дүнтэй байна. За мөн та бүхэнд энэ үрслэг ургуулах хугацаанд хүлэмжинд альва хөнөөлт шавж болон өвчнөөс хамгаалах тамхины утагчийг танилцуулж байна. Тамхины утагч нь хүлэмжинд ургамлыг нөхцөлийн хийгээр хангахад бас зохих үр дүн үзүүлдэг. Байцааны үргэлжлэгийн тавигдах шаардлагыг та бүхэн тавьж танилцуулъя. Байцааны үргэлжлэгээ нь бол хортон шавж өвчний халдваргүй, суулгасны дараа тохиромжтой нөхцөлд ургах чадвартай, үргэлжлэгийн тохирсон гадаад шинжтэй, үндэсний систем сайн хөгжсөн, шарлсан болон өгсөн эдийн харагдах шинж тэмдэггүй байх ёстой. Ийм шаардлага тавигддаг байгаа. За үргэлжлэгээ байжуулахад анхаарах. Үргэлжлэгийг нарны шууд тусгал, салхи, мал амьтнаас хамгаалагдсан газар тарьж ургуулна. Хөрсөн эрүүл, үржил шинтэй тохиромжтой бүтцтэй байх ёстой. Үргэлжлэг ургуулгатай холбоотой хөдөө аж ахуйн зохистой дадлыг нэвтрүүлэхийг доорх байдлаар бол тайлбарласан байдаг. За үргэлжлэгийг тогтмол шалгана.
За энэ нь өвчин хотон шавжийг эрт илрүүлэх ба асуудлыг шийдвэрлэх боломжийг олгодог байгаа. За өвчин хотон шавжийн тархалт богино хугацаанд явагддаг учраас өрсөлдөг шигүү тариалсан байдагтай холбоотой байдаг. За өвчин хотон шавжийн ямар нэгэн шиж тэмдэг илрвэл тэр бүсэд нэвтгийг багасгах аль болох богино хугацаанд арга хэмжээ авах шаардлагатай байдаг. За ургалтын эрт үе шатанд илрүүлэх түгээмэл тохиолдог хотон шавж болон өвчний шиж тэмдгийг мэддэг байх хэрэгтэй. За өвчин шавжийг устгахад химийн болон биологийн гаралтай манай оронд хэрэглэж өвшөөсөн бэлтгэлүүдийг хэрэглэнэ. За байцаа тариалах талбайг тарилтанд бэлтгэх талаар та бүхэнд товч танилцуулъя. За байцааны тохиромжтой хөрс нь болохоор органик бодисоор баялаг, шавранцар, чийг барих чадвар сайн, бүтцээ алдаагүй. За pH нь 6-аас 6.5 байх нь тохиромжтой байдаг. За шавранцар хөрс гэдэг нь шавранцар ба тоосон хэсгүүдийн хувь хэмжээнд тэнцүү. За ээлжин тариалах системийн тухай та бүхэнд товч танилцуулъя. За байцааны хувьд бол за дунд ба оройн болцтой байцааны хувьд хамгийн сайн өмнөгч нь бол вандуй, шош, эртийн төмөс, химик, луун байдаг. За тохиромжгүй өмнөгч нь бол байцаа, хүрэн, манжин. За эрт болцтой байцааны хувьд бол сонгон, химик, шош, вандуй. За байж болох өмнөгч нь бол лойл, луун. Тохиромжгүй өмнөгч нь үндэс өртөн буюу байцаа байдаг. Байцааг тарих талбайг тариалтанд бэлтгэхэд дараах зүйлсийг анхаарах хэрэгтэй. За энд болохоор хөрсний хим, физик, биологийн шинжилгээг хөрс бэлтгэхийн өмнө эсвэл тарилтын өмнө хийлгэсэн байх шаардлагатай. За хөрсний дээд давхаргт органик бодис, pH, чөлөөт фосфор, кальц, калий, натр, хүхэр, хансан усмлын цахилгаан дамжуулах чадвар, сөвөгшөлт, зис, төмөр, манган, цайрын агуулгамжийг тодорхойлуулсан байх шаардлагатай. Мөн одоо хөрс бэлтгэх аргыг мэргэжлийн зөвлөмжийн дагуу зөв сонгон хэрэгжүүлэх хэрэгтэй. За хөрс боловсруулдаг нэг төрлийн техник төхөөрөмжийг байнга ашиглахаас зайлсхийх хэрэгтэй. Хөрсний боловсруулалтыг үргэлж нэг ижил гүнд хийхгүй байх хэрэгтэй. За ургамлын үндэсний хөгжлийг дэмждэг хөрс бэлтгэх аргыг ашиглах шаардлага тавигддаг. За органик болон бусад нунтаг бордог мөрөнд хийх. За хөрсийг зөөлөн чигтэй байх үед боловсруулах, ээлжин тариалах системийг мөрдөх шаардлагууд тавигддаг. За хөрсний үндсэн боловсруулалт бол тарихын өмнөх хагалгаа болон тэгшгэлгээ байдаг. За хөрсөнд боловсруулалт хийсэн сар, өдөр, техник, за боловсруулалт хийсэн гүн, боловсруулалт хийсэн хүний нэрийг тэмдэглэн үлдээнэ. За байцааг өрөөр болон өрсөлгөөр дамжуулан тариалдаг. За манай оронд ихэвчлэн өрсөлгөөр дамжуулан тариалтыг хийж байгаа. За мөн одоо тарилтыг гараар болон техникийн тусламжтайгаар хийдэг байгаа. Бага хэмжээний талбайд бол ихэвчлэн гараар тариалтыг хийдэг. Их хэмжээний талбайд бол ерөнхийдөө өрсөлгийг бол техникээр хийдэг байгаа. За ингээд гараар тарих тохиолдолд хаавар тарихын өмнө 20-22 см гүнд хүрзээр гიშгэж хагалж сайн буталж тэгшлээд өрсөлгийг бол тарьдаг. Ер нь бол эрт болцтой сортын өрсөлгийг 5 дугаар сарын 1-ээс 10-ны хооронд, за дунд болон оройн болцтой сортыг 6 сарын 1-ээс 10-ны хооронд талбайд гаргадаг. За өрсөлгийг анхны навчны угт тултал үндсийг энэ нугалахгүйгээр суулгаж өгнө. Өрсөлийг талбайд гаргаж суулгахдаа өрсөлөг бүрийн нүхэнд ус хийж тэр өдөрт нь заавал багтааж ер нь 1 м квадратт нэг 20-30 литр ус орохоор тооцож усална. За ингээд 2-3 хоногийн дараа сэрүүлтийг хийдэг байгаа. За өрсөлийг суулгаснаас хойш 4-7 хоногийн дараа өгсөн өрсөлгийг нь авч нөхөн тарилтыг хийгээд 2 дахь услгааг хийн. Нөгөө 2 дахь услгааг бол ойролцоогоор 1 м квадраттад 40-50 литр ус орохоор тооцсон хийнэ. Ургамал мөр хоорондын зайн бол эртийн болцтой сортын хувьд 60-ыг харьцах нь 35-40 см, 70-ыг харьцах нь 30-35 см, 50-ыг харьцах нь 50 см гэсэн схемээр тарьж болно. За дунд болцтой сортыг бол нэг 70-ыг харьцах нь 50 см, 60-ыг харьцах нь 40-60 см-ийн харьцаагтайгаар өрсөлгийг бол суулгаж өгдөг байгаа. За оройн болцтой сортын хувьд бол нэг 60-ыг харьцах нь 45-аас 50 см, 70-ыг харьцах нь 45-аас 70 см-ийн харьцаатайгаар бол тарилтыг хийж болдог. За ер нь тариалт хийсэн сар өдөр хэрэгжүүлсэн дээр арга хэмжээгээ мөн бүртгэл тэмдэглэн хөтлөнө. Өрсөлгийг техникээр тарьж байгаа тохиолдолд
2 мөрний, 4 мөрний, 6 мөрний өршлөг суулгачийг бол ашиглаж болдог байгаа. Байцааны тармилд бордоог зөв ноормд тунгаар зөв хугацаанд хэрэглэснээр ургацыг нь тодорхой хэмжээгээр нэмэгдүүлж болно. За ингээд 1 тонн байцаа ургуулахад азот 3.1 кг, фосфор 0.9 кг, каль 3.5 кг шаардлагатай байдаг. Нэг гар талбайд бол азотыг 150-аас 250, фосфорыг 80-аас 120, калийг 150-аас 300, кальцийг 50-аас 100, магнийг 50-аас 100 кг норм тунгаар хэрэглэхийг зөвлөдөг. Энэ зөвлөж байгаа тун хэмжээг намар хавар ургалтын үед хуваан хэрэглэнэ. Азотын бордоогийн 20 хүртэлх хувийг нь бол намар, фосфорын бордооны 60 хүртэлх хувийг, за калием бордооны 60-аас 70 хүртэлх хувийг бол намар хэрэглэнэ. За хавар болохоор азотын бордооны 40%, фосфорын бордооны 40%, мөн калием бордооны 30-аас 40%-ийг хавар хэрэглэхийг зөвлөдөг. За ургалтын хугацаанд бол зөвхөн азотын бордоог хэрэглэнэ. За ингэхдээ бол энэ зөвлөсөн тунгийн 40-аас 60%-ийг нь бол хэрэглэнэ. За ургалтын үед ихэвчлэн 3 удаа нэмэлт бордоо хэрэглэдэг байцаанд эхний нэмэлт бордоог бол өршлөг суулгаснаас 2-оос 3-7 хоногийн дараа, за 2 дахь нь бол байцааны навчлалтын үед, за 3 дахь нэмэлт бордоог бол толгой хэлбэржих үед хэрэглэнэ. За азотын бордооноос байцаанд хамгийн тохиромжтой бордоо нь бол шүвтэрч гэж ярьдаг, шээгч гэж ярьдаг, мөн орос дээр бол мочевина гэдэг энэ бордоо бол хамгийн тохиромжтой байдаг. За хэрэгэлсэн бордооны нэр, за борлуулагчийн нэр, хэрэгэлсэн арга, сар өдөр, хэрэгэлсэн хэмжээг бол бүртгэлдүүл хөтөлнө. За ингээ байцааг бордох тун болон тэр тунг тооцох аргыг та бүхэнд энэ хүснэгтээр үзүүлж байна. Хөдөө аж ахуйн зохистой дадлалд хэрэгжүүлэх нэг элемент нь бол усны менежмент байдаг. За үүнд бол усны чанарыг хянах, усны их усүрийг бохирдлоос сэргийлэх, за худгийг мөн хамгаалах, за хоолой шуудуунуудыг цэвэрлэх, за усыг үр дүнгүй алдагдахаас сэргийлэх, усыг үр ашигтай зарцуулах, арга хэмжээг авч хэрэгжүүлэх, за хөрсний чигийг хадгалах, усны алдагдлыг багасгах, бохирдуулагчаас утсан сэргийлэх, за услагааны хугацааг зөв тогтоох, хөрсний чигийг байрах, ургамлын үндэсний нэвчлэлтийг нэмэгдүүлэх, хийн тулд органик байцыг хэрэглэх эдгээр элементүүдийг усны менежментэд авч үздэг байгаа. За ер нь бол услагааны усыг заавал шинжилүүлсэн байх шаардлага тавигддаг. Бөөрийнхий байцаа нь бол бүх хүнсний ногооноос усны хэрэглээ бол ихтэй ургамалд тооцогддог. Ургалтын хугацаанд хөрс агаарын чигийг бол шаардна. За усны хэрэглээний хэмжээ нь цаг уурын нөхцөл ба байцааны төрөл сортоос хамаардаг. За эртийн байцааны усны хэрэглээ нь бол 2200-аас 3000 м3 гад байдаг. За оройн байцааны хувьд бол усны хэрэглээ бол нэлээд ихтэй. Энэ нь бол нэг 4500-аас 5000 м3 гад хэрэглэдэг байгаа. За энэ услага хийсэн он сар өдөр нормыг бол бүртгэлд хөтлөн тэмдэглэж үлдээх шаардлагатай. Цаг агаарын байдлаас шалтгаалan ургалтын хугацаанд байцааг 3-аас 5 удаа услах ба эхний услагааг өршлөг суулгасны дараа дараагийн услагааг хөрсний чигийн байдалтай уялдуулан усалдаг. За услах усны нормыг тогтоохдоо хөрсний 40 см үеийг сайтар чигшүүлсэн байхаар тооцсон усалдаг байгаа. За усалснаас хойш 1-2 хоногийн дараа гүн сэрүүлтийг хийнэ. За услагааг өглөө оройны сэрүүнд хийх нь тохиромжтой байдаг. Сануулж хэлэхэд бол нэмэлт бордоог услагааны хугацаатай уялдуулан хэрэглэнэ. Нэмэлт бордоо хэрэглэсний дараа услага хийснээр ургамалд бордооны үйлчлэгийг бол нэмэгдүүлж өгдөг байгаа. Байцааны услагааг хураалтаас 14 хоногийн өмнө зогсооно. За ингээд та бүхэнд байцааны хүнөөт организмын талаар та бүхэнд товч танилцуулъя. За байцаа маань мөөгөн цэрийн бактерийн вирусын гаралтай өвчнөөр бол өвчлөдөг. За манай оронд хамгийн түгээмэл байдаг өвчнөөс нь дурдах юм бол за байцааны хар хөл, мөн помоз буюу хуурай илжирэл, саарл илжирэл, альтернариоз, судлын бактериоз, хуурамч гуалах, позероз, сасаг бактериоз зэрэг өвчнөөр түгээмэл өвчлөдөг байгаа. Байцааны өвчнөд тэмцэх зарим аргуудыг та бүхэнд хэлж өгье. Тарихын өмнө бол өрийг бол
халууны аргаар болон биологийн болон химийн бэцүүдээр ариутгадаг. Өрсөлгийг эрүүл хүсэнд бойжуулах шаардлагатай. Өрсөлийг шилжүүлэн суулгахтай өвчтөе өрсөлгийг ялган устгана. За ургамал хоорондын зайг баримтлан услагааны усыг хэтрүүлэхгүй байх шаардлагатай. За өвчин илэрсэн үед өвчтөе өрсөлгийг устгах мөн бусад өрсөлгийг марганцын сулруулсан усамлаар услах. 10 литр усанд ерөнхийдөө бол марганцыг бол 3-5 г марганц хийгээд үгээрээ ариутгалыг хийж болно. Мөн талбай дахь ургамлын үдигдлийг устгах хэрэгтэй. Цэвдэг шагалгааг гүн хийн. Ээлжин тариалах системийг мөрдөснөөр бас байцааны өвчний тархалтыг бас хязгаарладаг байгаа. Мөн орон зайн тусгаарлалтыг хийн. За өвчтөе ургамлыг устгаж байх шаардлагатай. За тэгээд өвчин дамжуулдаг шавьжтай бол тэмцэх арга хэмжээ авч хэрэгжүүлэх шаардлагатай. За хураалтын дараа талбайг ургамлын үдигдлээс цэвэрлэн хураан авсан үрийг сайн хатаах хэрэгтэй. За хог ургамлыг байнга устгаж байх хэрэгтэй. За бордоо хэрэглэж тэжээлийн байцын тэнцвэртэй байдлыг хангаж байх шаардлагатай. Хорийн цэрийн дэглэмийг баримтлан хадгалтын голмыг мөрдөж байх шаардлагатай. За манай оронд ингээд байцааны таримл дээр түгээмэл дарахдаг хөнөөлт шавжийг тухай та бүхэн дурдахад Сибирийн гिचийн навчит цох, за тооналжин цэцэгтний бясаа, байцааны хэвэн ирвэхээ, за байцааны бөөс, за манжингийн цагаан ирвэхээ нь бол байцаанд илүү их хөнөөл учруулдаг байгаа. Хөнөөлт шавьжтай тэмцэхэд аргаас та бүхэн тавьж танилцуулъя. За өрсөлийг шилжүүлэхээс өмнө хүлэмжийг бол утаж ариутгах шаардлагатай. Ургамлын өсөлт хөгжлийг дэмжих арга хэмжээг авч хэрэгжүүлнэ. За тамхины утгачийг хүлэмжинд хэрэглэж таримлын мөн хөнөөлт шавьжийн тоо толгойг бууруулах боломжтой. За ургац хураасны дараа ургамлын үлдэгдлийг сайтар цэвэрлэж зайлуулах шаардлагатай. Өрсөлгийг эрт суулгана. Мөн бордоо хэрэглэж ургамлын бас шавьжийн эсрэг үзүүлэх тэсвэрийг нэмэгдүүлэх боломжтой. За наалуулах цаасан урих шавьж баригч байрлуулж шавьжийн тоо толгойг цөөрүүлнэ. За харьцангуй том шавьжийн авгалтай хүрэмцрийг бол гараар түүж устгах боломжтой. За ингээд хөнөөлт шавьжийн тоо хөнөөлийн эдийн засгийн босгоос хэтэрсэн үед бол химийн гаралтай инсектицидыг хэрэглэж болно. Ерөнхийдөө хүнсний ногоон түгээмэл дарахдаг хог ургамлаас дурдах юм бол цагаан луйл, ногоон хоног будаа, тарианы хар будаа, татаар саагах, чөдөр тарн, арзгар азарган, мөлхөө хяаг, хөдөөгийн шаралзган, за эмт гичгэн, царнд шарил, чөдөр гиш, чөдөр цэдэргэн, шувуун тарин, зэрлэг байцаа, ишгэн сарилж зэрэг хог ургамал нь түгээмэл тархсан байдаг. Хог ургамалтай тэмцэхэд бол агротехникийн буюу механик арга, химийн арга, физикийн аргуудыг бол хэрэгжилж болно. За эдгээрээс дурдах юм бол агротехникийн аргаас дурдах юм бол ээлжин тариалах системийг мөрдөх шаардлага байна. За хөрсний үндсэн боловсруулалтаар мөн хог ургамлыг устгаж болно. Тарилтын өмнөх хөрс боловсруулалтаар мөн хог ургамлыг устгадаг. За мөр хоорондын боловсруулалт хийж хог ургамлыг устгана. За ерөнхийдөө тохиромжтой хугацаанд тариалт хийх эдгээр аргуудыг бол хэрэгжилж болно. За физикийн аргуудаас бол таах, хөлдөөх, шатаах, өдөөх, булах зэрэг аргуудыг хэрэгжилж болно. За химийн аргаар хог ургамалтай тэмцэх үед гербицидүүдийг хэрэгэлдэг. За ингээд та бүхэнд байцааны хөдөө чухал захтай дадлыг нэвтрүүлэх үед байцааны хураалт, тээвэрлэлт, хадгалтанд тавигддаг шаардлагуудаас товч дурдъя. Ер нь бол эртийн байцааны ургацыг бол 2-3 удаа түүрлэн хураагаад үлдэгдлийг нийгмэрсэн хураадаг. За 7 сарын сүүлийн 10 хоногоос эхэлж 8 дугаар сарын дундуур бол эртийн байцааны хураалт дуусдаг. За дунд оройн байцааны ургацыг бол намрын чочир хүүтрэл асар таваас илүүгүй байх буюу 9-р сарын сүүлийн 10 хоногт багтаан хурааж дуусгадаг байна. Хураалтын дараа бол ургамлын үлдэгдэг талбайгаас зайлуулж устгаад хураан авсан ургацыг зөв арчилснаар түүнийг удаан хугацаанд шинэ байдлаар нь хадгалах, за элдв халдвар бохирдлоо сэргийлэх боломжтой байдаг. За байцааны навч хоорондох усны туслыг гадагшлуулж, сайтар сэврээж, наалдсан шороо шаврыг цэвэрлээд зойронд хадгалдаг. Өөрөнгийн байцаа техникийн шаардлага EN-ээс 255/2007 гэсэн стандартын дагуу толгойн оны нягт, өнгө, жин
өвчлөлт, гэмтлийн зэрэг үзүүлэлтээр 2 зэрэг тус ангилсан байдаг. За энэ ангиллын дагуу ангилж ялгаад хадгалах шаардлага тавигддаг. Байцааг хураасны дараа хагарсан, ан цав үүссэн, зүсэгдсэн, шавжид идэгдсэн, механик гэмтэлтэй буюу хөлдөж хайрагдсан, зөөлрсөн, илжирснийг нь ялгаж ангиллан устгалд оруулнаа. Байцааг хадгалахад агуулгах зойрны температур чиглэг нь тохирсон байх ёстой. За температур агаарын харьцангуй чигийг хянаж бүртгэлийг бол тогтмол хөтлөнө. За түүхий бүтээгдэхүүний зойр агуулгын агааржуулалтын систем хэвийн ажиллагаатай байх ёстой. За агуулгахад нь бол аливаа мэрэг чамт нь шавж нэвтрээгүй байх ёстой. За савлсан түүхий бүтээгдэхүүнийг шал болон ханаас хөндөй 50 дээр тавьж хадгалах шаардлага тавигддаг. Ер нь бол бөөрөнгийн байцааг бол нэг асах нэгээс нэмэх нэгийн хэмд за 85-аас 90% чигтэй нөхцөлд хадгалнаа. За байцааг тээвэрлэхдээ төмс сүнсний ногооны тээвэрлэлт, ангилал тээвэрлэлтийн нөхцөл гэсэн МНС 5648 2006 стандартын дагуу хангаж ажилланаа. Хөдөө аж ахуйн зохистой дадлыг газар тариалангийн үйлдвэрлэлд нэвтрүүлэхэд ажилчдын эрүүл мэнд аюулгүй байдалд анхаарал хандуулах шаардлагатай байдаг. Мөн ажилчдыг сургалтанд хамруулахад анхаарах шаардлагатай. За газар тариалангийн зохистой дадлын сургалтуудад нь бол тариалтын мэдлэг чадвар, зөв дадал, эрүүл ахуйн мэдлэг, зөв дадал, техникийн аюулгүй ажиллагаа, химийн бэц бордоо хэрэглэх ашиглах үеийн аюулгүй ажиллагаа, дотоод хяналтын бүртгэл, баталгаажуулалт гэсэн сургалтуудад ажилчдыг бол хамруулах шаардлагатай байдаг. Ажилчдыг сургалтанд хамруулсныхаа дараагаар сургалтын хөтөлбөр, сургалтанд оролцохын бүртгэл тайлангуул хадгалах шаардлагатай байна. Хөдөө аж ахуйн зохистой дадлыг нэвтрүүлсэнийг баталгаажуулахад дараах бүртгүүлүүдийг хийсэн байх шаардлагатай. Үүнд тарилтын өмнө хөрсний боловсруулалт хийсэн тухай бүртгэл, үр суулгацын материал, ургамал хамгаалах химийн бэцийн бодис бордоо хүлээн авсан бүртгэл, үр суулгацын шинжилгээний бүртгэл, үр суулгацын материалын ариутгасан тухай бүртгэл, тариалт хийсэн тухай бүртгэл, талбайд пестицид хэрэглэсэн тухай бүртгэл, ургамал хамгааллын арга хэмжээний бүртгэл, мөр хоорондын боловсруулалт хийсэн тухай бүртгэл, услага хийсэн тухай бүртгэл, талбайд бордоо бууц хэрэглэсэн тухай бүртгэл, ууринш боловсруулалт хийсэн тухай бүртгэл, ургац хураалт боловсруулалтын тухай бүртгэл, агуулгах зойронд ариутгал хийсэн тухай бүртгэл, давтан авсан түүхий бүтээгдэхүүний бүртгэл, шаардлага хангахгүй хүнсний түүхий бүтээгдэхүүний устгалын бүртгэл, хүнсний түүхий бүтээгдэхүүний уул мөрийг мөрдөн тогтоох бүртгэл, хүнсний түүхий бүтээгдэхүүний уул мөрийг мөрдөн тогтоох урагш нэг шат бүртгэл, за хүнсний түүхий бүтээгдэхүүний уул мөрийг мөрдөн тогтоох хоош нэг шат бүртгэл, за ажиглагчдын сургалтанд хамруулсан тухай бүртгэл зэрэг бүртгэлүүдийг хийснээр хөдөө аж ахуйн зохистой дадлыг тариалтандаа бүртгэсэнийг баталгаажуулах болно. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.